За үзэгч та бүхнийхээ энэ өдрийн амгалан айлтгая. Өнөөдөр бид нэр түүхийн хэлхээ нэвтрүүлгийнхээ цувралаар Улаанбаатар хотын тухай ярилцсан. Өөрөөр хэлбэл Улаанбаатар хотын сүүлчийн 100 жилийн түүхэнд болсон онцлог үйл явдлуудын тухай ярилцах юм. Энэ сэдвээр ярилцахын тулд бид нэр судлаач Сүхбаатар профессор, за тэгээд судлаач Очбод Баяр нарыг одоо урьд байгаа. За өнөөдөр бол нийслэлийн тухай ярилцахад та бүхэн бас мэдэхгүй, санаж мэдэхгүй тэм зүйлүүдээ ч одоо сонсох бах. За түүнээс гадна мэдж байгаа зүйлөөч тодруулан авах боломж өрдөж байна гэж ингэж бодож байна. За ингээд эхний асуултыг Үлзий Баатар маань тавих уу. Тэр монголчууд бол яг хот байгуулалтын ариун баялаг төвхтэй улс шүү дээ, тийм ээ. Одоо их өнөөгөрнөөс ахвалал тоолол ярил монголчууд суурин сууж байсан болгоны бэлчээртэй ажил амьдрчил байсан. Тэгэхээр энэ удаа бол бидний энэ Улаанбаатар хотын түүхийг иргэн тойрсон асуудлаар ярилцах гэдэг. Одоо бол 1912 оны 2 дугаар сард их хүрээг нийслэл хүрээ болгож улсынхаа нийслэл болгож зарласан тийм үү. Түүнээс хойш үндсэндээ 100 гаруй жил улсын нийслэлийн эрх хэмжээтэй энэ хот маань хөгжиж явна шүү дээ тийм үү. Тэгэхээр би Сүхбаатар багшаас ер нь энэ монголчууд ямархуу газар ийм хот суурин газар үүсгэж ийсэн бэ ер нь. Онцлог нь юу байдаг вэ? Тэр өвс ус байгаль хүн амын багтаамж, даац энэ төр харж байгуулдаг байсан баг тийм үү. Тэгэхээр Улаанбаатар хотын яг энэ үүднээс бол яг ямар боломжийг харж энд төвлөрсөн суурин үүссэн байдаг. Тэгэхээр би бол хүн амын газар зүйн судалгааны хүндлэлтэй. Өөрөөр хэлбэл хүн ам суурьших, нүүдлэх тэр газруудын байгаль орчин усаж одоо байрал энэ төрийг судлах ийм чиглэлийн шинжилгээний ахтанд насаар ажилласан юм л дээ. Тэгэхээр монголчууд бол хот суурингүй байсан биш. Ер нь бүр эрт цагаас эхлээл олон хот суурин бүр хүннүүгээс эхлээл байгуулж исэн. Тэгэхээр энэ дээр нэг нийтлэг зүйл байдгийг. Ус тэгээд бэлчээр хоёрыг тэрний хослолыг хийгээд. Тэгэхээр нөгөө түрүү үед бол нөгөө гол тээврийн хөсөг бол адуу өхөр хоёр байсан болохоор зэрэг тэр өхөр адуу үний бэлчээр ариунтай ус сайтай хүн малын ус сайтай тэгээд нөгөө малын хөлийн тоосонд тэр хот суурин дарагдахааргүй тэр салхины чигийг бол маш нэрийн тооцдог. Жишээлбэл хар хорин бол хойноосоо банк салхиж яадаг одоо нутгийн мэдэн хөлийн салхи гээд тэр өдөр орой малын хөлөөр буссан тоосвол туугдаад арилж яхаар. За тэрнийг бол Улаанбаатарыг байгуулахад анх 1778 онд их хүрийг энд суурьшуулахад бас маш сайн харгалзсан. За энэ бол дөрвөн маш хүчтэй шуурнаас хамгаалагдсан дөрвөн уулын дунд. Тэгсэн мөртөө уул хөндийн салхи чөлөөтэй нэвтэрч байхаар ээлжилж салхилж байх. Өөрөөр хэлбэл энд маш их тоос тогтохооргүй. Одоогор л утаад хамгийн бага тогтохоор ийм газарт байгуулсан байхгүй. Туул голын дагуу энэ хөндөөгөр салхилна. SBN дагуу гацуурт Улаастайн дагуу. За тэгээд дөрвөн уулынхаа дунд бол олон хөтлүүд байгаа. Хөндийнүүд байгаа. Энэ бүгдээр салхин гэж чөлөөтэй гарч байгаа. За тэгээд энэ байралд бол усыг маш сайн тооцсон. Туулгол тэгээд энэ нийтдээ бол 10 хэдэн гол туул руу одоогийн Улаанбаатарын нутаг руу орж ирж байгаа шүү дээ. За хүн амын эрүүл мэндийн талыг маш сайн бодсон. Чиглэг зөөлөнд байгаартай. Олон тооны аршаантай. Одоо бол энэ оргил байгаа аршаан бол одоо хүмүүс мэдхээ байчлаа. Одоо их өөрмөц аршаан шүү дээ. Аамт, үнэр, тэгээд эрүүлжүүлэх талаараа тэгээд бусад олон жижиг хүүтэн аршаанууд энэ бүгдийг л тооцсон. За одоо бол зарим улсууд яриад байгаа Улаанбаатар дөрвөн уулын дунд байгаа учраас утаа тогтчлоо гэж. Энэ бол одоо ингэж нүүрс түлээд ингэж байх юм бол тал газарч байсан л утаа тогтно. Утаа тогтно. Бүрэх талдсан заримдаа салхихгүй шүү дээ. Уултай учраас уул хөндийн салхи бас салхилж идэг. Тэгэхээр энэ дөрвөн уулын дунд байсандаа утаа тогтчод байгаа юм биш байхгүй. Энэ богдуулыг нөхөлчхэр зэрэг Улаанбаатар утаа гарцхна гэж тэнгиний юм бол байхгүй. Тэгэхээр ургамал, байрлал, ургамал, ус бэлчээр
энийг л сайн тооцож энд байгуулсан. За одоо бол төлөвлөлт замбраагүй байгаа болохоос биш. Одоо яг нөгөө хотчлтын суурьшилтын юугаар 1 км квадратад суурьшлийн түвшнөө одоо байшин барилга байх ёстой. 1 км квадратад түвшнөө хүн байх ёстой гэсэн олон улсын хотуудын стандартаар аваад үзсэн бол Улаанбаатарын хүндэт чинь 3-4 сая хүнтэй л хот багтгал газар байхгүй юу. Даанч маш замбрааг болгоцсон байхгүй юу. Ялангуяа нинүүг хэлэхэд 90-ад оноос өмнө. 90-ад оноос өмнө бол бас их нарийн зохион байгуулалттай байлаа шүү дээ. За очодрох судлаачийн хувьд бол энэ нийслэлийг анх одоо их хүрээг одоо нийслэл гэж Монгол улс тусгаар тогтноод үндэсний хэрэгслийн хувьсгал гараад ингээд тогтоож явах үе төр нь энэ нийслэл ямар шиг бүтцтэй хот байв. Ямар дүүргүүдтэй тийм ээ. Одоо нэг бидний 20-р зууны 100 жилийн өмнөх нийслэл маань одоо хичнээн хүнтэй ямар шиг бүтцтэй хот байв гэдэг талаар мэдээлэл өгөөч. Тийм 1911 онд монголчууд тусгаар тогтнолоос сэргээгээд тэгээд нийслэлээрээ бол өнөөгийн Улаанбаатар хот буюу тухайн их хүрээг 1912 оны 2 сарын 7-ны өдөр богдын зарлагаар нийслэл хүрээ болгосон байдаг. Тэгээд тэр үед бол нийтдээ нийслэл хүрээнд бол нийтдээ 50 гаруй мянган хүн байсан гэж. Тэгээд хамгийн томоохон одоо хэсэг нь бол лам нар суурьшдаг. Эндээ бол тухайлах юм бол 20 гаруй мянган лам нартай. Тэр нь болохоор зүүн хүрээ, гандан гэсэн хоёр одоо хэсэгт байрладаг. За зүүн хүрээ гэдэг нь бол өнөөгийн одоо хотын төв гэж одоо хэлж болно. Байгалийн түүхийн музей, Монгол улсын их сургууль, сургуулийн А байр ингээд тэрнээс ингээд хойшоогоо ингээд хүрээ тэг ингээд дугуй одоо монголчуудын уламжилт тийм хүрээний зохион байгуулалттай юм байсан. За үүнээс гадна бол жирийн бас монголчууд харчууд гэж хүмүүс байгаа. Тэгээ тэр хүмүүс болохоор зүүн өмнө, баруун өмнөд хоороо гэдэг одоогийн Монгол улсын босрлыг сургуулаас бүхэн өргөө хүртэлх тэр хэсгийг бол зүүн өмнөд хоороо гэдэг дандаа зүүн аймагуудаас буюу Сэцэн аймагаас ирж суурьшдаг хүмүүс байсан. За одоогийн талбайн баруун талаас одоогийн 40 мянга 50 мянгат Улаанбаатар их дэлгүүр байгаа тэр хавийг бол баруун өмнөд хороо гэд. Тэгээд дандаа баруун аймагуудаас буюу Засагтхан, Түшээтхан, Сайн Ноён аймагаас ирдэг хүмүүс, ирсэн хүмүүс бол тэнд ингэж тусгай байрладаг. Тэгэхээр хүрээнд бол ерөөдөө бас монголчууд ир суурьшихтаа бас тийм дэг журамтай байсан гэдгийг энэ бол бас харуулж байгаа. За мөн үүнээс гадна бол гадныхан бол байсан. Хятадууд бол 3 хэсэг газар байсан. Хамгийн томоох нь бол Маймаа хот гэдэг. 1925 онд Маймаа хотын нэрийг бол халж Улаанбаатар болгосон. Одоо бол манай хотынхан бол Амгалан гэж мэдж байгаа. Ботаник болон тэрний уртлын хэсэг байсан. Тэгээ том хэрмэн ашаатай, дарихын сүм гэдэг. Тэгээ тэнд бол 7 сүмээс л одоо дарихын сүмүцэн том хэрмэн ашаатай байсан. Тэрнийх нь дотор талд нь бол хятадууд суудаг. Гадуур нь бол монголчууд амьдардаг. Тэрийг бол одоо Маймааны харчууд гэж одоо нэртэй байсан. За мөн үүнээс гадна зүүн баруун дамнуурч ингээд хоёр одоо хэсэг газар хятадууд бас сууж худалдаа хийдэг байсан. За тэр нь болохоор одоогийн Дасганы овооны яг зүүн талаар байсан одоогийн Гэсэр сүм. Тий Баян бүр Гэсэр сүмээс ингээ хойшоогоо Баян бүрт хүртэл гэсэн үг. За мөн одоогийн юу Чингис хаан жис буудлын сүүрэн дээр зүүн дамнуурчин бас хэсэг байсан. Тэнд бол бас тий худалдааны тэнд бол одоо хятадууд ногоо тарьж хэсэг. Гэхдээ баруун дамнуурчныгоод бол цөөхөн ногоо тарьж тэнд амьдардаг байсан. За үүнээс гадна одоо бас нэг хэлэх зүйлээр Оросууд байгаа. Оросууд бол консулын дэнжи гэж 1861 оноос хойш байрлаж ирсэн. Байрлсан. Тэгээ тэнд бол том Орос одоо том хотгоныг үүсгэсэн. Одоогийн зүүн дүүрэн замаас Хөвцөөрөдийн ордон хүртэлх. За мөн богд Жавзан дам хотогт 1911 онд хаан болоо. За тэрнээс ч өмнө бас юм тусгай бор эдэлбэрийн том газартай байсан. Тэр нэг бол одоогийн их тайвны гүүрэн доогуур бол нөгөө маш том дунд гол гэдэг гол урсдаг байсан. Тэрнээс урагшаага туул гол гэж байгаа. Тэгээ тэр хоёрын хооронд нутаг бэлчээрт бол зөвхөн богд өөрийнхөө нөгөө бараа уулагчтайгаа хамт амьдардаг юм байсан. Тэрийг бол богдын өндгөн сүргийн нутаг гэдэг. Тэгээ богдын дөрвөн том ордны бол гурав нь бол одоо тэнд байсан. Америкийн дэнж гэдэг байдаг ч одоо консулын дэнж. Тий, консулын дэнж яг баруун талд гэсэн үг. Тий, одоогийн сайд нарын 2 дугаар эмнэлгийн сүрэн дээр байсан гэж байна. Тэгэхээр зэрэг одоо саяын очоорын маань ярьсан дээр бол үзэгчдэд хандаад хэлэхэд Улаанбаатар хотод сонирхолтой бүтцтэй байсан байна. Мэдээж жирийн иргэдийн одоо сүм хийдингээс гадна одоо энэ дунд гол инх тавны гүүрнээс урагш туулын арга хүртэл богдааны ерөнхийдөө эдлэн буюу түүний албатуудын голдуу байдаг газар байжээ гэж ингэж ойлгож болно. Нөгөөтэйгүр China Town буюу одоо дэлхийд дээр China Town гэдэг хятад тодхон тийм ээ. Маймачин гэж байсан байна. Хятадуудын зээлийн гудамж байж. За тэгээд олон улсын дипломатууд бол Монголд одоо ирдэг
гадныхан гол цуу барууныхан байдаг нь бол одоо энэ Американ дэнж, консулын дэнж гэх тийм ээ. Одоо чинь бол сансар. Тий одоо сансар хавцаа. Иймэрхүү байж гэж ойлгож болох юм тийм ээ. Үндэсний эрхчлөөний хувьсгалаас хойш 21 он гэл ингээл хойш явж байгаа. Тэгээ энэ хөгжлийнх нь явц энээсээ хойш ямар шиг дүр төрхтэй өөрчлөгдөв, ямар байдалтай болов, бас тулааныш талбар болж байсан тийм ээ. Дайн тулааныш талбар болж байсан. Энэ талаар яахан дэлгэрүүлээд ярих уу? За тэгэхээр 1911 оноос 1921 он хүртэл Монголын бас улс төрийн байдал бас нэлээд эдрээтэй. Бид нар бас дунд нь ерөөдөө бас нэг автономит болоод ингэсэн бас нөгөө яг таны бас хэлдгээр бас тулааны талбар бараан өнгөрөн эднэр орж ирээ. Тэрнээс өмнө нөгөө шүүшүү зааны бас зэргүүд орж ирээд гэсэн тийм улс төрийн бас томоохон үйл явдлууд өрнөсөн. За үүнээс гадна 1921 оны одоо хувьсгалын дараагаар монголчууд нөгөө төрийнхөө одоо ямар засаглалтай байх вэ? Төрийнхөө байгууламжийг ярилцаад ингээ 1924 онд бол нөгөө бүгд найрамд Монгол ус болж байгаа. За энэ үедээ бас мөн зэрэгцээд Улаанбаатар одоо нийслэл хүрээг Улаанбаатар одоо хот бол ер нь хот болгоё гэд. Тэгээд яг тухайн одоо шинэ нийгэмдээ одоо зохицуулж нэрийг бас өөрчилё гэсэн юм бас YouTube бас тийм. За нийслэл хүрээ байгаа. Тэгээд энэ дээр ямар өөрчлөлтүүд гарсан бэ гэхээр 1924 онд анх удаа хотын захиргаа бий болсон. 24 онд. Тий 24 онд. Тэгээд хотын захиргаа бий болонгод хотын даргатай мэдээж байж болно. Ингээд бол хотын анхны дараагаар бол 1924 онд Мононгийн баяр гэдэг хүн яг томсон байдаг. Тэгээд Улаанбаатар хотын өөрийнх нь энэ газар нутгийг аль бие ёсоор баталгаажуулсан. Баталгаажуулаад Монгол улсын засаг захиргааны нэгж болгоод өөрийн гэсэн төсөвтэй болгоод тэгээд дотор нь ингээ хороодуудад хуваагаад ингээд одоо яг энэ өнөөгийн юм хотын одоо тийм дүр төрхийн зохион байгуулалтыг одоо хийж эхэлсэн юм байдаг. Эндээс эхлээд яг нөгөө жинхэнэ одоо яг хот гэж яг юу юм хотын дотор иргэн гаргаж ирж байгаа шүү дээ. Тэр 1925 онд Монгол Ардын Хувьсгалт намын төв хороогоор одоо хотын иргэн гэж хэн байх вэ гэдэг ийм сонирхолтой асуудлыг хилцсэн байдаг. Тэгээд тухайн үед маш гоё юм шийдвэр гаргасан байдаг. Хотод байнга оршин суудаг хөдөө орон гэргүй хүмүүсийг хотын иргэн гинэ гэсэн тодорхойлт гаргаад тэгээд 1925 онд Улаанбаатар хотод 61 мянган хүн байсан. Хөрмөл болгосон шүү дээ. Тэгээд 61 мянган хүнээс 14 мянга гаруй нь бол хотын жинхэнэ иргэн юм байна. Тэгээд тэр хүмүүс бол хотын жинхэнэ ариатын бүр ингээд үнэмлэх болгосон. Тэрнээс чинь түрүүн Богдхааны үед бол одоо хүрээний өөрөөр хэлбэл хотдж байгаа иргэд тийм бас дүрэн байсан. Жишээлбэл одоо тэдний сарын тэдний өдрөөс эхлээд зуны өвчсөнд орно. Тэдний өдрөөс эхлээд өвлийн өвчсөнд орно. Энтергээд ингээд нарийн. Тэгээд тийм газруудаар малтай задгаа өгж болохгүй энтергээд. Ийм нарийн өдрөөс тунгагт чинь хамгийн гудамжны баруун талд өнцөгт хашаа байшингаа барьж болохгүй. Тэргээд бүр их том дөрүүд байгаа байхгүй. Богдхааны үед шүү дээ тийм ээ. Хятадаас нэлээд бол эсвэл социализмын үед бол бас нэлээд сайн хадгалсан шүү дээ. Хотод шинэ барилга байгуулах. За тэгээд нөгөө социализмын үйлдвэрчилтэй холбогдоод шинэ үйлдвэржилт, шинэ гэр хороол орон сууцны хороол барихын тулд газар чөлөөлөх тэр үндсийг бүр маш сайн хадгалж байсан. Улаанбаатар хот гээд одоо бид нэрлэдэг. Улаанбаатар гэдэг чинь одоо час улаан өнгөтэй Баатар хүн гэсэн утгатай байна шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ нэр одоо ер нь хэдийгээс ямар байдлаар тогтсон бэлээ? Одоо үзэгчд бол ерөнхийдөө бас сонирхчил байгаа, тийм ээ. Тэгэхээр 1924 онд Орос хятад гэрээ байгуулад Монголын статусыг хүндсэн, ноцтой хүндсэн, Монголд хохирлтой. За энэ үед бол монголчууд ирээдүгөө удаад яаралтай бүгд найр тулсаа тунхаглах нь зөв гэдэг дүгнэлтэнд хүрсэн байхгүй. Энэ л маш зөв дүгнэлт байсан. Тэгээд үндсэн хууль баталсан. Үндсэн хууль батлахаар зэрэг нэгэнтээ тусгаар дүнсэн юу улс юм чинь аль биесний нийслэлтэй байх хэрэгтэй. Нийслэл бол бас тодорхой нэртэй байх хэрэгтэй. Тэгээд нийслээ яаж нэрлэх үгээд яриа болоход хамгийн эхлээд Баатар хот гэд нэрлэе гээл тэгэл зарим хүн бол бүр энэдэнтэй 10 ээжин гэд нэрлэе гээл тэгэл янз бүрийн юу гараал. Тэр үед бол одоо Улаанбаатар гэд нэрлэе гэдэг нэр бол гарч ирсэн. Санал гарч ирсэн. Сонин тавьсан юм л шүү дээ. Тэгээд тэр Улаанбаатар нэрийг асуусан дээ. Тэгээд Улаанбаатар гэдэг нэрийг яагаад монголчууд их хурдан амархан хүлээгээд дотсон бэ гэхээр зэрэг гисрийг Чингис хааныг зураг гэдэг юугаар нэг улаан мөртэй баатар хүн
Би зураг Монголд их байсан. Тэгээ сүүлд хүртэл нэлээд байсан шүү дээ. Далаад дунд бас байдаг л байсан. Рерийн дурсан. Тэгээд Баатарот нөгөө монголчуудын одоо юу. Тэгээд нөгөө шинэ үеийн юу байгаа. Тэгээд Баатар ховсгал дайш тэр удаан морьтой Баатар тэрэнд нь гисэр Чингисийн энэ домог орцсон. Тэгээд Улаанбаатар гэдэг нэрийг их хурдан хүлээж авсан юм байна. Анх санал гаргахтаа яасан гэж ярьж байдаг үлээ. Тий, анх санал гаргахтаа бол одоо бид нар бол манай хотын зарим иргэд бол нөгөө орос хүн өгцөн гэдэг. Гэхдээ яг бол тийм биш. Энд чинь нөгөө том хурлаар хэлсэн. Улсын анх дахь хурлаар 1924 оны 11 сар 26 нэг үндсэн үйл баталдаг үндсэн. Яг тэр өдөр бол Улаанбаатар хотын нэрийг хэлцээд тэгээд бол олон нэр хэлцээ сайн нөгөө Арбэжин Баатар энтер гээ. Тэгээд нэг залуу бол гар өргө Баатар гот хийгээд бүгд дэмжээд тэгээ байжсэн чинь Тархан Баатар гэж үгдэл байгаа. Тий, тэгээ байжсэн чинь Рискулов за Баатар нь бол Баатраа. Тийм учраас энэний юм нөгөө улаан гэдэг үг нэмье. Хувьсгалт одоо юу яа. Одоо энэ тухайн модны одоо өнгийг нэмье гэх. Ингээд энэ одоо Улаанбаатар гэдэг нэрийг тухайн үеийн улсын ах дугаар орцсон нөгөө 77 төлөөлөгч санал хураасан. Тэгэхэд бүгдээрээ 100% дэмжсэн. Тэгээд ингээ батлаад үг юм хэлээ алга ташаад нэлээд олон хүн үг хэлсэн байдаг. Тийм учраас энийг бол зөвхөн одоо нэг хүн өгөөгүй. Орос хүн өгөөгүй. Орос хүн бол зөвхөн улаан гэдэг үгийн санал гаргасан. Монгол гэдэг нь бол Баатар гэдэг нь бол монгол хүн санал гаргаад ингээд улсын анх дугаар хурд оролцсон 77 төлөөлөгч баталснаар энэ нэрт ийм одоо нэртэй болсон байна гэж байна. Угаас хувьсгалт нэр боловч үнэн хэрэг дээр жирийн ард түмний хувьд бол нөгөө Чингис гэсэр тэр улаан одоо Баатар бурхныг хэрэгдэн дав бурхныг дээдлэх энэ үзэлтэй нийцээд ингээд сайхан одоо буусан хэрэг болж байна. За ингээд Улаанбаатар хот маань 24 оноос хойш бол ингээд ерөнхийдөө социалист хойш болж байна. Коммунист маягийн чиг баримжаатай тийм ээ. За энэ үйл явц яаж одоо өрнөж Улаанбаатар хотыг одоо хот болгоход яваа. Анхны одоо орчин үеийн барилга гой байшингууд юу баригдав одоо нөгөө бөмбөрөөс ахгуулаад тийм ээ. Энэ бүхний одоо түүхтэй холбоотойгоор одоо юмнууд хэрэгтэй байна. За нийслэл хүрээг орчин үеийн хот болгох ажил бол үйлдвэржүүлэлтээс эхэлсэн. Кампинатыг байгуулад амар сайд энтрийн 34-тэйгээ оролцоотойгоо санаачлагаар энд бол кампинатын 4 том үйлдвэр байгуулад тэгээд үйлдвэр ажилчдын хэдэн цагаан байшин бариад ингээд тэр хавчин бол нэг одоогор бол нэг микро орион үсцэн байхгүй. Тэрнийхээ дараагаас одоо хэвлэл үйлдвэрээс эхлээд Герман хийцэн байшингууд Улаанбаатарт бий болсон байхгүй. Тэгэл энэ үеэс эхлээд бөмбөр ногоо ингээд барилгажилт эхлээд ингээд аваа явж ил 2 дугаар дайн гараад саатсан. Бүх юм саатсан. 2 дугаар дайны дараа Улаанбаатарыг шинээр юу хот болох явдал маш эрчимтэй өрнсөн. Тэгээд нөгөө Парижийн ерөнхий загвараар нэг төв сайхан талбайтай тэрнийхээ дагуу хамаг одоо гол одоо чухал салбаруудаа Улаанбаатар жошт юу төв жошт буудлаасаа эхлээл одоо захиргаас анхны буудлын шүү дээ Улаанбаатар. Анхны Улаанбаатар. Тэгээд ингээд энэ төв талбайгаа тойрсон барилга нь бол одоо хятадын юм төвдийн барилга биш. Европ грекийн уран барилга. Европын уран барилга. Европын стилээр юугаар загваруудаар баригдсан байхгүй юу? Дурсамж номноос уншлаа энэ баримттай байх гэж бодож байна. Таны одоо Сүхбаатар профессорын одоо хэлж байгаа үнэн. Өөрөөр хэлбэл Улаанбаатар хотын төв талбайг төлөвлөх гэж намын төвөөрөө хурал болж. Тэгээ хурал болсон нэг хүн санал гаргадаг юм байна. Тухайн үеийн л одоо хуралд орох хэрэгтэй л хүн байж байгаа шүү дээ. Нэг сайд. Ерөөсөө энэ Улаанбаатар хотын төв талбайг дэлхийд дээр хамгийн том талбай энэ Парисын төв талбай байдаг юм байна. Тэгэхээр Парисын төв талбай шиг хэмжээгээр тооцож хэмжээ дамжааг нь барья гэж. Гэтэл нэг хүн босч ирээ шүүмжилдэг байна. Юу гэж байгаа юм бэ? Наад чинь нэгдүгээр хөрөнгөтэй орон. Хоёрдугаар тэр Парис гэдэг чинь маш олон хүнтэй их том соёлтой орон. Манайх жижигтэр орон. Өөрийнхөө хэмжээнд юм гэж. Ингэж бодож. Тэгсэн чаа болсонгүй хэлээд за ер нь одоо сайхан саналууд гарчээ. Ямар ч байсан тэр Парижийг биш гэхэд нэлээд том талбайтай болъё. Энэ талбайг одоо ер нь энэ төвдөө ингэж төлөвлөө энэ төр гэж ингэж ярьцгааж байсан гэж ингэж ярих юм байл. Тэгэхээр энэ тухай түүхийг одоо жишээ нь Очбаяр
яг одоо яаж одоо энэ Улаанбаатарын төв талбайг одоо сонгосон юм. Одоо нөгөө Сүхбаатартай холбоотч хэл ярьдаг. Энэ талаар жаахан тодорхой ярьж. Тий, тэгэхээр одоогийн Сүхбаатарын талбай бол 1921 онд өгсөн талбай юм байна. Тэрнээс өмнө богдын үед бол том талбай байсан. Тэрг бол богдын үргэнчлөө буюу их чөлөө гэдэг одоогийн шар ордын тэр байсан. Тий, шар ордын тэр уртал том талбай нөгөө шашны нөгөө баяр ёслолууд болдог байсан. Тэгээ 1921 он нөгөө ардын өвсгөлчд орж ирэхдээ бол тухайн үед нөгөө яг нийгэм дотроо нөгөө нэг бас хэний эсрэг байсан бэ гэхээр лам нарын эсрэг бас байгаа даа шүү дээ. Тий. Тэгэнгүүт бол яг хөөхөр тэд нар өөрсдөө дахиад шинэ талбай бий болгоод яг тэр одоо богдын талбайны уртал том чөлөө байсан. Бас хог мог хайдаг байсан. Тэр чөлөөнд бол эндрийн талбай эндэр засаад ингээ 1921 онд бол 7 сарын 6-нд орж ирээд за тэгээ 7 сарын 8-нд бас яг Монгол цэргүүд орж ирээд ингээд бол тэр талбай дээр үг өдөр хилээд ингээ 1946 он хүртэл бол энэ талбайг бол эндрийн талбай гэдэг байсан. Эндрийн газар ч гэж бас нэрэлттэй байсан. Ингээ 1946 онд бол яг таны хэлдгээр бас талбайг бас ингэж том болгох хэрэгтэй гэдэг. Яг одоогийн тэр хэлбэр төрхөө олсон нь бол 1946 онд бол цардаад ингээд 46 оны 7 сарын 8-нд бол одоогийн Сүхбаатарын хөшөөний нээлтийг хийгээд тэгээд нээлтэн дээр бол Сүхбаатарын талбай гэж аль бие усаар бол нэрлсэн. Ийм одоо түүхтэй баг. За тэгэхээр энд нэг хамгийн сонирхолтой юм Улаанбаатар хотын түүхэнд байдаг. Жишээ нь би бол хөдөөний хүн. Хөдөө оюутан байж явахдаа ирлээ. Гэхдээ надад юу сэтгэгдэж юм бэ гэхээр Улаанбаатар хотын талбайг тойроод өрний сонгодог юм одоо жишээ нь уран барилгын түүхээр ярих юм бол Эрдэнэ Ором грекийн багант нүүрэн тал бүхий Европын сонгодог уран барилга. Энэ бол маш эртний уран барилга. Дэлхийн уран барилга тэр дундаа Европын уран барилгын хэв маягууд яагаад Улаанбаатар хотыг ингэж тойрож ингэж байгуулах ийм өрөм сэтгэлгийг тэр үсэтгсэн бэ? Хэн сэтгсэн бэ? Яагаад Улаанбаатарыг ийм гоёор төлөвлөх тийм их гоё хүмүүс байсан бэ? Тэр хүмүүс хэн байсан бэ гэдэг асуулт бол надад их сонир санагддаг байсан залуу. Боршээс дамжуулах замын өвчлөлийн эмчилгээнд цистоныг хэрэглэж байна. Бөөрө бүндитэл бөөцөөлөө. Эрүүл амьдралыг эрхэмлэгч өрх бүрийн хэрэглэн Мондин Био. Органик шүдний та хүссэн давлага урьдчилгаагүй. Үгүй сонгол лизингээр аваарай. Сонгол төлөвлөгөөний дэлгүүр. Нэг угаалтаар хуухны цус хангамжийг 28% сайжруулна. Үс уналтын эсрэг эмчилгээний ээж бүрдэл Ивроше. Энэ миний анхны хайр. Хизээж олдохгүй. Энэ миний анхны ажил. Хизээж орхихгүй. Энэ миний анхны амжилт. Хизээж унтрахгүй. Энэ миний анхны өмсөл. Хизээж мартахгүй. Энэ бидний анхны бүтээл. Хизээж унтрахгүй. Нэг угаалтаар хуухны цус хангамжийг 28% сайжруулна. Үс уналтын эсрэг эмчилгээний ээж бүрдэл Ивроше. Та хүссэн давлага урьдчилгаагүй. Үгүй сонгол лизингээр аваарай. Сонгол төлөвлөгөөний дэлгүүр. Эрүүл амьдралыг эрхэмлэгч өрх бүрийн хэрэглэн Мондин Био. Органик шүдний Боршээс дамжуулах замын өвчлөлийн эмчилгээнд цистоныг хэрэглэж байна. Бөөрө бүндитэл бөөцөөлөө. Улаанбаатар гэж үзэж байна. Энэ талаар мэдээлэл өгөөч. Тийм 1945 оны дайны дараа Улаанбаатар хотын төвийн хэсгийг барилгажуулах юм ажил бол эхэлсэн. Тэгээд яг тэгтээ бол одоо сонгодог загвартай буюу классик тэгээд неоклассизм үеийн загварууд гэж байна. Тэр нь болохоор эртний нөгөө грек антикийн үеийн загварууд 18 дугаар зууны үед Европод арай жоох авсаархан болоод тэрийг бол манай Монголд Оросоор дамжуулаад болж тэр хийсэн. За тэгэхээр тухайн үеийн нөгөө нам цэсгийн удирдлагууд бол хотоо бол дахиж одоо шинээр маш юм гоё хот одоо төлөвлөө. Тэгтээ 50 оноос 45 оноос хойш. Тэгээд ерөөдөө бас Оросыг бас дуурайх маягтай. Оросод бас яг тэр үед бас ийм сонгодог нэлээд олон барилгууд л баригдсан байсан. За тэгэхээр яг тэрний нөлөө бол Монголд бол шууд ингэж орж ирсэн гэж одоо бас хэлж болно. Яагаад бид нар Азийн улс мөртлөө Европ загварын стил бүгдээ сонгож байгаа. Тэгэхээр энэ дээр ч монголчууд дандаа жишээлбэл хоёр хөршөөс давж хардаг. Одоо тэдний нөлөөг мэдчихдэг байхгүй юу? Жишээлбэл монголчууд шаттыг давж харна.
Тэр бол нөгөө явж нөгөө одоо нэг шашин энэ авчирж штэ. Яг өөрийнх нь тэр соёл авахгүй. Жишээлбэл Оросын нөлөөг бас хүлээж авахгүй. Одоо эн чинь богд таант улсын үед ч гэсэн бас илэрсэн штэ ер нь. Одоо ер нь бол хоёр хөршөөс ангид нэлээд цаашаа давж ажиллаа. 20-од оны хувьсгалын дараа ч гэсэн яг тэр улаантад уурайгаад байсан юм. Эхлээд бол их сүлдэх бага байхгүй. Дамбад орж зөринд орж байгаа үед чинь Европт хүмүүсээ сургая. За тэгээ аль улс руу явуулах вэ гэд бүгдийн судалж үзсэн байгаа шүү дээ. За тэгэхээр чинь за Орос эдгээр бол арай бага байна. Арай тааруу юм байна. Герман Франц сургая. Тэр нэг цаашаа бол баг Англи явуулах юм байна. Тэгээд ажил нь эхэлж гисэн тийм. Жишээлбэл тэгэл одоо баахан сургасан Германтай эдийн засгийн талаар хамтран ажилласан анхны арх биевний завод, хямны завод, одоо хям гэдэг чи аим гэдэг герман үгээр тэр чигээр нь авчрал хийсэн тийм ээ. Би нөгөө пив гэдгийн пивэрэн тавиал ингээл 26 онд эхэлж барыг очив. Герман төмрийн үйлдвэр яваад айгүй эрчимтэй ажиллаж гисэн баг. Маш олон хүн сургаал. Тэгээд тэр соёл чинь 30-аад он 40-аад онд маш их нөлөөлсөн байхгүй Монгол руу. Тэр Германы тэр Францад сурж ирсэн залуучууд яг 30-аад онд ихэнх нь алуулсан л да. Гэхдээ орж ирэхэд 33 онд ихэл 32 онд татагтаад ороод ирсэн шүү дээ. Гитлераас яриханд гарлаа гэдэг. Тэгээд тэдний хурц тэр богино хугацаанд 3-4 жил Германд, Францад байсан энэ соёл бол тэр өрний соёлыг 20 дугаар зуун Монгол руу хүчтэй аваад ирсэн байхгүй. Одоо яг одоогийн энэ цомцог маягтай шилэн нүүрэн талтай бол энэ байдал бол монголчуудад таалагддаг. Гэхдээ өмнө нь бол тэр Каримпийн уран загварын багнат басаадтай асар сүрлэг саарл ордон байлаа. Маш гоё байлаа шүү дээ. Ордон цогтлаас яг одоо тэр Карим гот стил биш шүү дээ. Тэгээд энэ Каримпийн загварт энэ ордны яагаад би хэлэх гэж байгаа юм бэ гэхээр 95 онд гадаа 97 онд Улаанбаатар доктор тэр баримтат кино тэр хавьд хийдэг байлаа. Нэг газар. Тэгэхэд Францын нэг 2 жуулчин тэн дээр таарсан. Тэг ингээд ордны зураг мураг аваад талбайн тойрон ингээд зураг авч яахгүй. Тэгсэн нэг цагта 2 цагта хүрээд ирлээ. Тэр чинь нөгөө социализм дөнгөжл яжсэн. Манай цагт нар чинь гадаадын хүн гэл тэгэхгүй. Тэгээд тэд нэр тэр орчуулагчтай явж байгаа тэд нэр тэгээ ярих нь. Яагаад та энэ талбайн зураг аваад байна гэсэн чинь зэрэг. Үгүй энэ их гоё хот юм аа. Энэ дандаа юм одоо Азийн хот мөртлийн уран барилга, Европын уран барилгатай. Тэр дундаа таны энэ ордны зургийг би бол одоо амьдралынхаа дурсгал болгож хадгалнаа гэж. Тэг яаж энэ манай ордны их гоё байна уу гэдэг ингээд бид асуухгүй юу. Цагдаараас үүдээ найз болсон. Тэгсэн чи ингэж хэлж яахгүй юу. Энэ сонгодог их нүсэр загвартай. Тэг хүн суртлын одоо энэ саарл их юм хүнд төрхтөө. Тэгээ энэ бунханд загвар гэдэг бол энэ социализмын архитектурын их том бэлэгдэл барилга гэж энийг хэлдэг юм аа. Тэгээ одоо ийм барилга одоо баг үлдэхээ байсан байна. Тэр Украин ч нөө хаана ганц нэг юм байсан. Тэгээ танаад л үлдэж. Энэ бол одоо уран барилгын нэгэн цаг үеийн одоо онцгой төрх юм шүү гэж. Тэгж хэлж ийсэн. Тэгээ би ингээд хараад нэрэж тийм болов гэж. Уул нь бол манай саарл ордны өмнөд одоо баганд тэр нүгэр бол өн сөрлөг байсан да тийм ээ. Энийг бол тав маш гоё ярьдаг байсан. За өнгө мөнгөн л одоо тийм байсан юм тийм ээ. Тэгэхээр нэг үеийг хотыг байгуулж исэн улсууд Монголын нийслэл зүүн хойд Азийн нүүлгчдийн нийслэл бий болохдоо дэлхийн одоо хамгийн уран барилгын одоо өв шимийг түүний дүр төрхийг харуулсан ийм болгоё гэж ингэж онцгой шитгэжсэн байна гэж бид нэр одоо дүгнэж болох өөрмөц хот байна. Өөрмөц хот байж тийм гэж. За одоо Улаанбаатар хот маань асар их тэлжээ. Асар их хүнтэй болсон. Одоо ямар болж юм гэж бодож байна. Төрдөг байсан шүү. Тийм. Нөгөө сонгодог загварын уран барилгуудын чинь хэв маяг одоо юмнуудыг ерөөсөө байхгүй болгосон. Нийл одоо шил толь шиг юм шиг харагдаж байгаа мөртлөө ахасар замраагүй болжээ гэж. Тэр 70-аад оны үед одоо сонинд бичижсэн өгүүлэлж байдаг шүү дээ гадаадынхны. Монголын нийслэл маш гоё. Төв талбайгаасаа онгон байгалыг шууд харж болдог. Энэ ямар их өөрмөцөөр бодож энэ хотыг байгалаа гэх. Энэ 46 он тэр нэг хот шинэ хот төлөвлөлтийг хийж байгаа чинь хот төлөвлөлтийн чинь 3 төлөлгөө байгаа тийм. Хамгийн сүүл социализм үед 4 байсан. Одоо 5 дахь бараг 6 дахь. Одоо 6 дахь төр явж байна. Одоо ч төлөвлөлт одоо найдвар боллоо л да. Тэгэхээр чинь яг тэр 46 оны анхны төлөвлөлт дээр чинь Улаанбаатар хотын яг тэр хүрээ хэлбэрийг хадгалаад урд талын завлгаа
Тэ одоо яг энэ Сүхбаатарын талбай баруун тийшээ явсан Энхтайвны гүрлийг явдаг автозам. Зүүн талаар нь тэр маршлын гүрлийг явдаг автозам чи яг ийм параллел байгаа шүү дээ. Яг холдсон. Тэгэхээр яг тэгшинтэй. Тэгээд тэрний ард чинь талбай тэгээ ордон болж байгаа байхгүй юу. Тэр ганцхан саад болж исэн нөгөө Ленин клуб байдаг те. Яг урд ганц байгаа. Зүүн талд нь жойжлан байдаг. Тэгээ яг урд нөгөө номын сан барьц. Тэгээ яг тэр задгаа урагшаа яг ингээд жилүүтэй ордноос байдаг. Тэр хэлбэр нь хүрээ хэлбэр тийм үү. Тод байгуулалттай манай хүрээний хэлбэр. Ардаарыг их тойрогдсон хүрээний. Тэгээ дугуйр хэм маяг тийм. Ард дугуйг ингээд байлгаж ирсэн. Тэгээд голоороо нэг тийм өндөр биш намхан тэгээд баруун тийшээ ингээд даялж өндөр болгож явахаар тэгж нөгөө одоо нисэж байгаа шуугашч юм уу ашиг тийм ээ. Тийм төлөвлөсөн байдаг. Энэ бол айгүй тийм сонин өөрөлдөх юм бол ухаалаг төлөвлөж. Тэгээ хот төлөлтийг бол яг тэр хуучин уламжлалаа хот төлөлтөө ингэж буулгасан юм төлөлт. 1954 онд Улаанбаатар хотын анхны ерөнхийлөгөө гаргаад тэр төлөвлөгөөндөө яасан мэхээр Улаанбаатар хотыг одоо төвийнх нь хэсгийн хуучин тэр хүрээний үеийн зохион байгуулалтын хэлбэрийг шууд ингэж хэвээр нь хадгалчихж байгаа. Тэр нь юу одоо юу илэрхийлж одоо хүртэл яг тэр оригинал хэлбэр бол би байгаа гэж харж байгаа. Зарим зүйл нь бол алдагдсан. Тэр нөхөр ингээ баг тойрог хийчихэж байгаа. Хүрээний үед нөгөө хүрээчин болгоор ингээ дугуй хэлбэртэй дунд нь шишнийхэн тэр үүнийх нь орд өргөө байдаг. Гэтэл яг тэр одоо бол баг тойрогын дунд бол яг төрийн ордон байгаа. Тэгээ уртл нь юм том задгаа. Тэр задгаа хэсэгт нь бол хүрээний үед 3 том үйл явдал болдог байсан. Даншиг наадам цам харах богд иргэдээ өглөө шиг харилдаг байсан. Гэтэл хот төлөлтөөр тэрийг задгаа талбайг нь яасан мэхээр тухайн үеийн Ленин өргөнчлөө, Марксийн өргөнчлөө буюу одоогоор Чингисийн өргөнчлөө одоо олимпийн гудамж гадаад харилцаа. Энэ хоёроор ингэж хийгээд тэрийг ингэж ойжуулаад богдуулын шууд ингээд хуудаас ингээд ногоон сов ингэж хийгээд ингээд тийм задгаа болгоо. Тэгээ яг тэр уртлынхын тэр задгаа хэсэгт нь бол төв цэнгэлт хүрэл ингээд хийчихэж байгаа байхгүй. Тэгэхээр тэр чинь ерөөсөө яг тэр хүрээний тэр зүйлийг ингээд тий уламжлаа ингэж байршил тий аваад ингэж үлдсэн. За одоо тэгвэл парк хийсэн шүү. Ингээд Улаанбаатар хотын одоо хөшөө дурсгал уран барилгын ингээд яриул зөндөө болчихно. Энэ Улаанбаатар хотыг бол угаасаа л монголчууд мэдэх энэ дөрвөн уулын дунд байлаа л гэж хэлдэг тийм ээ. Тэгэхээр эн чинь дөрвөн уулаа одоо энэ залуучууд энэ төр мэдж яах уу юу? Ямар дөрвөн уул байна, аль зүгтэй байна, ямар учиртай юм гэдэг талаар жаахан яриад уу. Тэгэхээр Улаанбаатар би тэр хэлсэн байгууллагата байрлалыг бол маш нарийн тооцсон. Байгалийн нөхцөл нөөц бүхэн цагуур бүгдийн нарийн тооцсон. 1978 онд энд суурьшуулгатай. Тэрнээс өмнө ч одоо зөндөө олон газар суурьшилж шүү дээ. Тэгээ Батсан бүртэл ерөнхийдөө суурьшчих гээд байсан. Тэнд хамгийн олон удаа байсан. Тэрийг тойрол тэр сөгнөр өөдлөг хунцал уралтай энэ төр гэдэг. Мандал энэ төр. Тэгээд эндээ бол суурьшсан юм байна. Тэр Батсанбүрээс арай давуу гэж. Хойд хэлээс бас нэг үйлийг жаахан зайтай. Монгол улсаа төв рүү ойртуулж ирэх. Тэгээ энд бол хүрээ байгууллагатаас өмнө яг хоёр хийдэл байсан л да. Дамдаржаа тэрний хойно дасчаа гарчаа. Тэгээд тэр хоёр хийдтэй элээс өөр нэг юм байгаагүй. Цайны нэг зах. Цайны зам хотын баруун талаар Сонсголонгоос ороод тэр найрамдлын баруун талд баг шижирийн даваа байгаа. Тэрүүгээр яваад өнгөрдөг. Тэгэхээр цайныхын их замаас энэ ч бас 12-3 км зайтай шүү дээ. Тэр гадны олон уу явах бас. Олон улсын худалдааны зам ойрхон. Гэхдээ яг улаан зам дээр нь Бондорон дайруулахгүй. Ингэж хийсэн юм байна. За тэгээд энэ таны сая одоо хэлдэг дөрвөн улаа одоо гол тооцсон байхгүй. Тэгээд богдуула хот болонгууд ер нь маш алс их харж ирсэн шүү дээ. Тэр том хүрээ энд яагаад эрэнгүүтэл одоо хүний төрөлхтний ерөнхий нэг одоо муу чанар биш үү бэлэн байгалийн юм руу дайрдаг. Тэгэхээр зэрэг энэ уулынхаа ан амтан ургамлыг хамгаалахын тулд шууд дархлаад хот байгуулангата богдуула ингээд эн чинь бол маш бид нар одоо л анзаарах авч болохоос 2250 км өндөр дээдлийнх нь 150 м-т мод урахгүй цармын байдалтай. Доошоо бол ургамлаар маш баян ийм сайхан бол байгаа шүү дээ. За энэ хойтлолд бол тэгээд баруун талд нь бол сонгон айрх бол байгаа. Энэ баруун талын хээржүүн нутгаас үлийн цагаан огт нь наашаа орж ирж энэ хотын ойр талбайг үлийжүүлэхээс гол хамгаалдаг хатуу хөрстэй ийм чулуулыг бол байхгүй. Ерөнхийдөө ил чулуу багтаач гэсэн маш хатуу хөрстэй. Хойтлынхаас нь болохоор ингээд чингэлтэй уул. Хинтийн нуруутайгаа шууд залгаж байгаа.
Чингэлтэй бол эмийн ургамлаар маш баян байсан. Саяхан болтол давнаар ишэл явж юу түүдэг байлаа шүү дээ. Жага юм барьдаг болсон. Тэгээ одоо бол устлаа л да. Тэгээ Чингэлтэй бол Богдхан уул хоёр бол амтнаар маш баян байсан. 60 он хүртэл нэг мэлцэн гараад Богдуулын юу устцсан. Гахаа. Тэрнээс уйвал гахаа шилбэг байсан. Янгирч байсан гэдэг. Янгирч одоо 90 очин байдаг гэсэн зүйлдээ одоо суурьж байна л да. Бугуул их олон байсан шүү дээ. 80 он ч 5000 бугтай байсан. Одоо энэ 70-80 бугуулсан. Чингэлтэй уул маань ингээд юу руу эмийн ургамлууд нь баг төгдөд дууссан. Баруун тал нь баян зүрх бол зүүн тал. Тэгээд ийм дөрвөн уулынхаа дунд ингэж байгуулагдсан юм байна. Тэгээд Богдуулын асуудал бол энэ зөвхөн бидний асуудал биш шүү дээ. Энэ одоо дэлхийн анхны ууган дархан газруудын нэг. Одоо бид Богдууланд дуртай газар юм бариад байж байгаа бол явандаа нэг л асуудалд орно. Олон улсын байгуул хамгаалах байгууллагууд та нарт ингэж болохгүй гэсэн юмнуудыг бол бид нэр зөвлөмжүүдийг өгөх баг. Тэгээд зарим юмудаа нүүлгэж магадгүй. Ер нь одоо гайгуулчлаа нэг хүйтэн дайны үед нэг социалист орнууд их дарамт үзүүлдэг байхад Богдуулаар далимжуулж бас биднэрт нэг дарамт үзүүлсэн шүү дээ. Анхны иш хав дархан цаастай ууланда зөндөө олон туслан байгуулсан ингээд. Тэгээ шинжлэх ухааны академиас эхлээд туслангуудаа хойш нь татаж эхэлсэн ба. Тэгэхээр энэ асуудал бол нэг гарна. Тэгэхээр явандаа ингээд Богдууланд дуртай юм байгуулад байна гэж бодож бид нэр өс болохгүй. Төрийн ордноосоо урагшаа яваад л тэр анхны иш хав дархан газрын дэлхийн ихний л одоо 10-т орно. Зарим яг 1-2-т гэдэг юм. Энэ уулынхаа экологтой маш ойрхон байсан байхгүй юу? Одоо төв талбай дээр шин буг орж ирдэг байлаа шүү дээ. Төвлөлт уртлын байсан. Тэгэхээр энэ бол дэлхийд ховор юм байсан. Тэр Францын юу сэтгүүлчид ирээд тэрийг онцолж харсан шүү дээ. Энэ сайхан цагаан ордон тэгээ тэрний ойр байгаа энэ цагаан ингээд сувд шиг ийм ото ногоон байгальтайгаа шууд залгаж яана гэд. Тэгээд Азийн цагаан дагийн нэг дэш Францын сэтгүүлч төгсөн нэр шүү дээ. Тэр зүгээр бид нар өөрсдөө өнгөрөөд хэлсэн нэр биш байхгүй юу? За тэгээ Азийн цагаан дагийн маань одоо энэ сүүлийн жилүүд 4-5 дахин одоо хүн ингээл ихсэл. Дэлхий дээр одоо сүүлийн үеийн мэдээлэлээр харахад дэлхийн том хотын тоонд орчлоо. Асар хурдтай дэлж байгаа хот гэж үзэж байна. Дээр нь болохоор асар их одоо утаа бохирдлын талд өвлийн улиралдаа байдаг юм хот гэл ингээл манай Улаанбаатар ч одоо сүүлийн үед нэлээд тийм өөр мэдээллүүд их гарч байна шүү дээ. За Улаанбаатар хотыг 70 хэд онд би сайн мэдх юм. Одоо нөгөө иргэдийн тоог хэмжээг хязгаарлах. Ер нь Монголд бол нөгөө засгийн хооронд шилжилт хөдөлгөөнийг дэглэх, журамтай байлгах гэсэн тийм байлаа шүү дээ. Тэгэхээр хөдөөнөөс ирсэн иргэд зам явах гэж билүү юу вэ? Нэг визтэй шахуу ирдэг байсан. Тэр үе одоо яагаад Улаанбаатар хотын бодлого баримтжилж ирсэн юм? Энэтэй холбоотой зүйл юу вэ? Тэгэхээр хүн ам цөөтэй том нутагтай улс бол улс орныхоо нутгийг дэвсгэрийг эзгүүрүүлэхгүй ханд бол хүн амнаас өөрсдөө харьцангуй нэлийн жигд байх хэрэгтэй. Тэгээд тэрийг бол их сайн баримталж Улаанбаатар бол нэг 450-аас 500 мянган хүнээс Улаанбаатар хүнийг хэтрүүлэхгүй байх. Тэгээд нэг ганц хоттой үйлдвэрлэлийнхаа үндсэн бүх салбаруудыг төвлөрүүлчихгүй байх. Энд бол дархан эрдэмт гихмтийн шинэ хотод байгуулах ингээд ийм зорилтууд явагдаж ирсэн. Тэгээ Улаанбаатарын хүний хотыг бол ерөнхийдөө 450-аас 600 мянган оршин суух хот болгоно гэж бид бүтцээ бол тэгж төлөвлөж ирсэн. За тэгээ 92 оны үндсэн хуулиар бол энэ бүгдийг будаа болголоо л доо. Хүүхдүүд дийлдгээр будаа болголоо. Яавд бол манай 92 оны үндсэн хууль бол одоо ер нь зөвхөн хүн амын бодлогын хувьас бол даруй өөрчлөх ёстой хууль байхгүй. Энэ хууль дээр бол аль ч улсын үндсэн хууль байдаггүй хийргсэн заалт орцсон байхгүй. Иргэн оршин суух газар өөрөө сонгох хэрэгтэй. Тэгээд нөгөө талд нь бол бус улсуудын нөгөө төрийн үүрэгт байдаг нэг зүйл манай өнцөлд орхигдсон. Төрийн нөгөө гол бодлогын нэг нь бол хүн амын байршил шилжих хөдөлгөөнийг зохицуулна үүрэг байсан байхгүй. Энэ хоёрыг аваа ийцсэн. Тэгээ өшөө бүр нэлээд одоо зүүнний нэлсэн өвчин туссан хөө шүү дээ. Хот гэдэг үгийг аваа ийцсэн.
аймгийн төв нийслэл Улаанбаатар гэж байна үхээс Улаанбаатар хот гэж байхгүй. Нэг орон нутгийн хотуудыг л бүгд энэ аваад хийсэн, сум болгоцсон. Тэгээд энэний уршгаар нөгөө ялангуяа нийгэм өөрчлөгдөж явах үед, нийгмийн харьцаа өөрчлөгдөж явах үед ийм огцом хийж болдоггүй байхгүй хүн болгоно. Ийм заалт орцсон учраас л хүмүүс Улаанбаатар руу шавцсан шүү дээ. Хэдхэн жилийн дотор Улаанбаатарын хүн бараг 3 дахин өсөж байна шүү дээ. Өнөөдөр Улаанбаатарт бол сая 500, сая 600 мянган хүн иргэж байна. Тэгж байна. Сая 300 мянган хүн байна. Тэгээд 70 мянган хөдөөний оюутан байна. Тэгээд цэрэг байна. Бүр яахад бол босод олон юмнууд байгаа шүү дээ. Тэгэл нөгөө тамдтаар ирж байгаа, имплүүлж байгаа гэх. Энэ тэр Улаанбаатар доктор бол тэрийг санаж байна одоо тэр Улаанбаатар хотод тодорхой хугацаагаар зөвшөөрөл авч ирээд тэгээд яадаг байлаа тэрийг одоо энэ чинь нөгөө яг энэ 20 дугаар зуунд ч Улаанбаатар хот за тэр 30-аад оны үед аж үйлдвэрийн компаниуд байгуулагдаад тэгээ нөгөө зүүнтний нуглаа Монголоотой холбогдуулаад бас зөндөө олон гинт механик өсөлтнийг өссөн байхгүй. Нэг өссөн тий. Хоёр дахь нь тэр нөгөө малыг нийгэмчилсэн. Хөдөө аж ахуйг хоршоолчихсан. Олон хүмүүс. Тэгээ нөгөө малгуу тэргүү хөдөө аж ахуй дээр чинь ажлах хүчний илүү тодорхой хэмжээний илүүдэл байж идэг. Тэгээ бүр нөгөө малын хураачаар хөдөө байх хүмүүс чинь Улаанбаатар руу огцом хөрж ирсэн. Одоо жишээлбэл 1960 оны хүн амын тоолго байлуу. Яг тэр өмнөхөөс нэг дахин нэмэгдсэн байгаа шүү дээ бүр. Хоёр дахин өссөн гэсэн үг байхгүй. Огцом өссөн. Тэгээ энэ тхий чинь нөгөө гэр хороол мороол энэ төр үсээд тэр нөгөө тэгээд нөгөө дэдүүд захиж хийгдлээ шүү дээ нөгөө төлөвлөлтүүд. Тэгээд манай энд чинь нөгөө 1-р 40 мянган км квадрат талбай дээр байшин барих зорилт. 2-р 40 мянгат. Дахиад 80 мянган метр квадрат байж байна. Тэгээд 50 мянгат. 1-р 40 мянгатыг Оросууд барьж өгсөн. 50 мянган метр километр талбайд хятадууд барьж өгсөн. 2-р 40 мянгатыг бол манайха өөрсдийн инженер техникийн өвчээр барьсан. 1-р 120, 2-р 120 гээд талбайгаар явуулчих. Бас хятадуудын нөгөө хөрөнгө оруулалт. Бид нар хурж ирээ сайн дураараа барьж өгсөн биш л дээ. Нөгөө хөнгөлөлтөө зээл. Бослогоо тусламжийн мөнгийг бид манай тэр үед чинь маш сайн ашиглаж асар их том бүтээн байгуулалтыг 1954-өөс оноос хойш эрчимтэй хийсэн байгаа шүү дээ. Асар их мөнгөөр. Зөвхөн одоо хятадаас 28 сая доллар авсан байдаг. 55-аас 66 найрамдал тарилцаанд төв. Энэ үед асар том бүх бүтээн байгуулалт 2-р цахилгаан станц. За тэгэл энэ саяны хэлдэг байрууд тийм инх таймны гүүр. Тэрнтэй өрсөлдөөд зөвлөлт холбоот улсын тал манад бас хөрөнгө аж эхэлж байгаа. Энэ чинь нөгөө 2 сайлын үнэ саана гэж ярьж байгаа шүү дээ. Монгол баяжж байгаа хгүй 2 үнэтэй мөнгө хөрөнгөтэй болоо. Тэгэнгүүт нөгөө дүүлч өрсөлдөд 15 дугаар микроарион, 12 дугаар микроарион гэх тийм үү. Ингээ өрсөлдөөн. Тэг явна. Тэгэнгүүт эдгээр барилга орон сууц нийтээ орон сууцаар өрсөлдөнгүүт манай нөгөө нөхдөө чинь социал систем бусад орнуудаар үйлдвэр аж ахуйн газруудыг бариулах зүйлүүд хийсэн баг. Тэгээд нөгөө Чехаар, Германаар, Чехаар тэрүүгээр, Польшаар тэрүүгээр, Урменээр тэрүүгээр бүгдийг ингээд бариулсан. Огцом. Тэгээд энэ чинь 46-аас 1989 оны хоородлохын 44 жил болвол монголчуудын одоо жинхэнэ өсрэлт хийсэн үе баг. Өмнөх амжилтаа бүр давж тоглоо тийм асар том. Дээр нь энэ чинь зүгээр барилга байшин болоо Улаанбаатар хотыг хөгжүүлээд байснаас гадна нийт хүн амаа эрүүлжүүлэх, боловсролтой болох асар том бодлогын дотор явагдчихсан. Тэгээд одоо хүн амаа эрүүлжүүлэх ажлыг маш сайн хийлээ. Хүн амаа эрүүл боллоо. Боловсролтой болчлоо. Хот суурин газрууд хөгжлөө. Улс орон хөдөө аж ахуй аж үйлдвэр орон болчих. Яг энэ хооронд ч Улаанбаатар хотыг одоо бид нар ярьж байгаа хооронд. Тэгэхээр энэ зүйл чинь бол одоо өнөөгийн Монголыг бий болгочиход байгаа байхгүй. Тэр суурин дээр бид нар одоо яваад байгаа. Тэр инерцээр нь явж байна. Тэгэхээр чи яг энэ 60-аад оны үед хүн ам ингээ ихсэнгүүд тэнд ямар бодлого барьсан бэ гэхээр нөгөө нүүлгэн суурьшуулах юмнуудыг нөгөө хотыг хорьсон шүү дээ. Хотод тийм амьдрч чадах юм. Хотод амьдрын гэдэг чинь бүр асар их арын хаалга энэ төр за одоо их л арын хаалга шилжин гэдэг чинь зөвшөөрөл тийм. Тэгээ өөрөө тэнд амьдрах юмаа хэлж чадна. Ийм учраас би амьдрч чаднаа. Наадахгүй тийм. Одоо бол өнөөдөр энэ бодлого алдагдсан учраас энэ чи ялангуяа 2000 оноос өмнө бол
тодорхой хэмжээний татвартай байсан. 50-60 мянган төгрөг авдаг байсан. 50 мянган төгрөг. 2000 оноос хойш энэ чи байхгүй болгоцсон учраас 2000 оноос хойш энэ манай өнөөдөр энэ 18 жилийн хугацаанд бол Улаанбаатар хотод энэ механик хүсэлт асар орж ирлээ шүү дээ. Тэгээд нөгөө хот хөдөөгийн хүн ам нөгөө хотын суурин иргэншилтэй хүн ам янз бүрийн соёлын давхраа тийм үү нийгэм бүх юм холилдсон. Тэгээд бүгдээрээ нэг хотод амьдарж байгаа мөртлөө өөрөө өөрсдөө ад үздэг тийм үү. Нүглийн сэрж байгаа. Тэгэхээр энэ дээр чинь юу дутагдж байгаа нөхөр нөгөө бид түр яриадсэн дүүрэн хотын дүүрэн гэж нэг байх хэрэгтэй. Хотын стандарт гэж байх хэрэгтэй. Хотын соёлын хэмжүүр тийм үү. Хотын шаардлага гэж байх хэрэгтэй. Энэ бүгд байна. Улаанбаатар хот, Дархан хот, Эрдэнэт хот эдгээр бол яг адилхан байх шаардлагагүй байхгүй. Эрдэнэт өөрийн стандарттай, өөрийн дүрмтэй, өөрийн аж төрөх хэв ёстой тийм үү. Өөрийн амжиргааны шаардлагатай байж болно. Улаанбаатар нийслэл хот гэдэг бол бүр өөр төвшнөх байх хэрэгтэй байхгүй. Энэ мэт зүйл ингээд маш даруйхан одоо бид нар ингээд засахгүй болвол тэгээ одоо ганц ярьдаг юм нь дахиад дагуул хот байгуулъя. Эсвэл шинэ нийслэлтэй болъё гэж шүү дээ. Энэ замбраагүй байдалтай буугаад өгсөн биз шүү дээ. Тэгэхээр энийгээ буугаад өгөх биш засах хэрэгтэй байхгүй. За 20 дугаар зууны дагуул хот гэдэг бол Улаанбаатарыг аврахгүй бүр улам хүнд байдал оруулна. Жишээлбэл одоо Майтер гэдэг манж нэртэй хотыг төвд нэртэй хотыг энэ урд байгуулна гэж юм тийм үү? Богдуулах уралд. Ингээ богдуулны бүслэгдэх гэж шүү дээ. Тэгээ хөөшгтийн юу бүрхийн хөндөө орох төмөр зам юуны дагуу 100 мянган хүнтэй. Тэгээд бусад энэ дагуул хот байгуулнуудыг бол улам л хүн шавна. Сая одоо ерөнхийлөгчийн зөвлөх Пүрүдава гэдэг хүн ярьж байна лээ. Телевизээр. Улаанбаатарын хүнийг 2000 хэдэн онд гэнэ 2400 мянга болгоно гэж. Гүү яаж байгаа Улаанбаатарын бүгдээр энийг газар амьдрах Монгол шүү дээ. Тэгэхээр чин тэр үед хөдөө дөрөсө сайн хөрөхгүй хүн үлдэх юм шүү дээ. Тэгэх гээд байна. Ер нь хотыг бол маш их болгоомжтой хүн амын бодлого геополитикийн үүднээс их нарийн төлөвлөж барих ёстой шүү дээ. Хөдөөгөө хөгжүүлэх хэрэгтэй байгаа. Тэгээ одоо бас хотоо орион дүүрэг мөргийн нэрлэхтэй гудамжаач гэсэн одоо бид нар жаахан болгоомжтой одоо дүнжин гарав гээд бас л төвднэр тий. Тэгэл цам гарав марав одоо дандаа л нэг төвднэр ороод ирчихлээ шүү дээ. Тэр нөгөө манжи ирхшээд үед бүх юмыг төвд нэртэй болох бодлого чинь санамсаргүй одоо орж ирээд шүү. Орсын үед Орос нэртэй бас ихэд уур болсон тийм ээ. Тэр энэ монголоор л нэрлэж явах. За одоо Улаанбаатар хот маань ингээ бид нэр сүүлийн 100 жилийн түүхийн ерөнхий тоймыг ярьчлаа. Одоо Улаанбаатар хотыг цааш нь за мэдээж олон асуудал бай тийм ээ. Утааг аль эхлэнэ. Тэгэхээр ер нь цаашид одоо Улаанбаатар хотыг аваад явхад ямар шүү тулгамдсан ойр зүрийн шаардлага байх шиг харагддаг вэ? Та хоёрын хувьд. Тий, тэгэхээр одоо Улаанбаатар хот дээр бол хэд хэдэн асуудлууд байгаа. За нэгдүгээрт нь бол бидний хамгийн санаа зовоодог өдөр тутам тулгардаг асуудал хаягжилт байгаа. Гараал ерөөсөө бид нар чинь одоо гараал төөрнө. Тий, гараал бараг төөрчгöd байгаа. Тий, гудамжаар ярих юм бол манай хотын бол бүгд төөрнө. Тий, гадны нэг жүүлчин ирээл бид нар гудамжинд ирээл төөрчлөө гудамж асуухаар бид нэр ерөөс нэг ч бараг мэдэхгүй шүү. Гудамжаа мэдэхгүй. Тий. Хүнсний хойр гэж мэдхээс хүнсний хойр ямар гудамж. Тий, ямар гудамж гэдгийг мэдэхгүй. Тийм учраас бол бид нар хоттой ингээд төөрчгöd байгаа. Ийм хүмүүс. Би одоо гэрээ одоо манайх цэркийн зүүн талд байдаг гэж 20 жил хэлж шүү дээ. Цэркийн зүүн тал. Тэр ямар гудамж юм, ямар талбай. Одоо монголчуудын бас энэ яг гоо ер нь бол социализмын үед л бол тийм хэрэгцээ шаардлага байгаагүй баг. Яг тэгэхээр их дүрмжсэн их нарийн их том хот байгаагүй учраас бид нар гудамжуудыг монголчуудын нүүдэлчний баримжаагаар нөгөө зөв чигийн баримжаа онцлог цэгүүдээр нэрлээд яваад байсан. Гэтэл тэр бол Жавлангийн гудамжийг нэрлсэн байх боловч тэр гудамжийг хэлэхлээр хэн ч сандгүй тийм ээ. Ийм байдал үргэлжлээд байна уу? Энэ юу болоод байна? Тэгээ өөр ямар шаардлагууд байна? Өөр одоо жишээлх юм бол хотод хамгийн том бас нэг асуудал бол яг утаанаас гадна нэг хөрсний бохирдол байгаа. Тий, хөрсний бохирдол бол одоо Улаанбаатар хот баг утаанаасаа баг зарим судлаачдад илүү гэж үзээд байгаа шүү дээ. Маш олон их гэр ороолуудтай ийм асуудлууд байна. За энэ мөн дараагийн асуудал хот төлөвлөлт байгаа. Тэгэхээр 1900 ер социализм үед л Улаанбаатар хот бол маш гоё төлөвлөлтөө гэсэн бид нар ярьлаа тий. Одоо төвийн хэсэг нь бол 4 давхар барилгаас дээш гардаг тийм ансамблтай тий намхан байсан. Тэгээд нөгөө ингээд гадагшаага ингэж өндөр болохоор ингэж одоо хийдэг байсан. За тэгээд ер нь бол ардчилсан нийгмийн дараа бүр 2000 оноос хойш ялангуяа газрыг нөгөө хөв хүнд өмчлөдөг босноос шалтгаалаад Улаанбаатар хот ямар асуудал үүссэн бэ гэхээр нөгөө хот төлөлт гэдэг бодлого алдагдаад социализм үеийн нөгөө орон зай дээр
шууд одоо ямар нэгэн барилга хувь хүн одоо өгөөд ингээд барьдаг болсон. Энэ нь бол ерөөдөө төлөлт гэхээсээ илүү социализм үеийн тэр хотын сүрэн дээр тэр зайнуудын одоо бүглэх гэсэн шамбаралтан гэх юм да тийм өсөлтөө басан. Энэ бол маш олон хүчин зүйлүүдээс бас нөлөөлж байгаа. Нэгдүгээрт нь бидний бас эрх мэдлийн хүмүүсийн хоорондын газрын 8 явсан. Хоёрдугаарт нь юм бол хотыг яг тэлхээ тэгэхээр нөгөө дид үтцийн үед боломжгүй болчихоо нөгөө дулааны цахилгаан станцууд чинь баригдаагүй учраас тэр яг дулаан байгаа газраа л барилга байшин баригдана үхээс тэр гадна бол барилга байшин баригдахгүй гэдэг ч юм уу те. Ийм олон асуудлаас болоо хотын төлөвлөлт бол энэ бол яг энэ тухайн хүний удирдлагатай холбоотой байхгүй юу? Тухайн үед хотыг хэн удирдах ийсэн. Төр засгийг хэн удирдах ийсэн. Яагаад тийм бодлого бариагүй нөхдөв. Одоо жишээлбэл төрийн ордныход иргэд өндөр байшин барьж болохгүй л байхгүй юу? Засаг манай Монголын төрийн ордон байгаа шүү дээ. Тэгэл эргэн тойронд баахан өндөр байж. Тэгээд дээрээс нь хараад одоо яах аюулгүй байдлаас нь талаас тэр ёс сурчсан талаасаа тэр хотын ансамбл талаасаас тэр ерөөсөл болохгүй. Ингээл өндөр байшин төрийн орднод аваад үүсгэсэн. Тэгэхээр эдгэрчээр чинь бид нар яг хуу түүх тооцох байх л да хариуцлага юм. Тэр түүхэнд бичигдэх байх. Хэн гэдэг хүний даргын үед хот төлөвлөлт алдагдсан бай. Энэ яагаад Улаанбаатар хотыг ингээд дампууруулваа. Түүх дээр чи шүүгэл шүүн шин. Хэмжээний нэг цагт 20 30 40 50 жилийн дараа Монголын түүх бол ингээд шүүхийн шүүхээс илүү түүхийн шүүх чинь адуу чанга урт удаан хугацаанд байдаг юм шүү дээ. Тэгээ тэрийг л одоо ер нь хүмүүс ажиж бодож юм байна тийм ээ. Улаанбаатарын ирээдүй ярихдаа улс орны нэгдсэн бодлого төлөвлөлт бол одоо манайх байхгүй гэдэг юм. Социалист нарууд бол маш нарийн төлөвлөлт шүү дээ. Энэ тэгэл холбож үзэхгүй бол жишээл одоо ипотекийн зээлийг одоо бол Улаанбаатар зогсоомоор байна. Одоо хүн амын болоод геополитикийн үднэс. Ипотекийн зээл бол аюултай шүү дээ. 2008 онд Америкийн эдийн засгийг ипотекийн зээл татчихсан шүү дээ. Тэгэхээр бид бол гээд нэг юм сонсцоол тэрийг юу яадах юм. Ипотекийн зээлийг бид одоо аймагуудын төв, бусад хотууд нэг газар нөлөөлөх хэрэгтэй. Ингэх юм бол Улаанбаатар шавхаа болно. Улаанбаатарын барилгын үн дэше шидэгдэхээ болно. Одоо бол Улаанбаатарчууд дотроос ипотекийн зээлийг дийлээд одоо тэр орон сууцын чинь бүгдийг авчих болцоо ер нь л том багтаа нөөц нь барагдаж байна. Тэгээд энэ шилж хөдөлгөөний ерөөсөө энэ сая хотын захиргаа харин зөв шийд гаргалаа. Ингэж зохицуулахгүй бол аливаа хот гинт төсгөөрөө гето болно гэж нэг дэлхийн одоо том юу байна шүү дээ. Нөгөө ядуучуудын задгаа хороол бий болно гэж. Нэг нөгөөлөхөд манай гэр хороол чинь сүүлд рүүгээ цагийнх нь бол тиймэрхүү хэлбэрт орсон шүү дээ. Тэгэхээр энэ давуул хот байгуулах тухай гэдэг энээс бүр ухрамаар байна. Энэ ингэж ярихаа болмоор байна. Жишээл Майдэр хотыг хаанаас юугаар усчлуулах юм? Гэх мэт тийм байна шүү дээ. Тэгээд нэг юм руу хушуурч ороод уруу зөв нь мэддэхгүй юм руу хушуурч орж явахаар баталгаатай олон улсын жишгийн юмнуудыг л сайн судалж байж үзэх хэрэгтэй байна л да. Тэгээд удирдлагуудад аппаратуудад мэрэгжлийн хүмүүсийг оруулахгүй бол хотын захиргаанд нэг дурын газар тарилгийн хүн очиод айлуур хашаанда газар ногоо тариг нэг бахан шугсан шүү дээ. Хотын хөрсийг өстө сийчиж өгчээд тэр услахын тулд ус хаана байх вэ тийм ээ. А нэг үе 90 хэд онд одоо гэр хорооллын айлууд бүгдээр үнэтэй байна тэр гэсэн шүү дээ. Тэр ч одоо юу идэх юм? Гэх мэтийн нэг тийм мэрэгдийн биш удирдлагын улсуудыг л энэ хотын захиргаа тэгээд бусад нэг төрийн байгууллагууд аль болохоор цөөлмөр байна. Тэгж энэ Улаанбаатарын асуудлыг их алс улс орны хэмжээгээр нь жиг дарахгүй л дан Улаанбаатар яах юм бол нэг хороон дарга, нэг дүүргийн дарга, нэг хотын нэг салбарын дарга өөрийнхөө юмыг л дээш нь гаргах гэж бодлоотулж эхэлнэ. За ингээд одоо нэг захиргаатай, нэг замбараатай, нэг сахилга баттай, нэг дүрмтэй, нэг стандарттай болмоор байгаа юм да. Ч одоо 3 4 талдаа тарчихсан хариуцлага хүлээх хүн байхгүй л дээ очиод байна да. Ингээд ерөнхийдөө бол та гурвынхаа яриаг бол сонслоо. Улаанбаатар хотын сүүлийн 100 жилийн түүхийг за тэрнтэй холбогдох зарим асуудлын талаар бид нэр үзэгч та бүхэндээ сонирхууллаа. За төгсгөл рүүгээ бол нэгэн тийм одоогийн хотын байдлыг хүмүүст жаахан уус төржих иймэрхүү ангис руу орж байгаа нь яа харахгүй Улаанбаатар хотын бас түүхтэй холбоотой нэг хэсэг учраас ингэж ярьж байгаамаа. Ингээд сая одоо түүхч судлаачдын маань саналыг та бүхэн сонссон. Эндээс авах гэхийг
одоо жишээ нь аль болохоор одоо жишээ нь өөрийнхөө хэрээр авахыгаа авч гээгээд ингээд манай нэвтрүүлгийн энэ удаагийн үзэгч болж ирсэн та бүхэнд баярлалаа.